Good evening, everyone. За бүгдээрэнд орой минь төргий. За орой минь. Tonight we have a special presentation for you. За өнөө оройны эрүүл мэндийн цаг маань маш тусгай хөтөлбөртэй байгаа. As you can see, tonight is all about fat. За тэгээд мэдээж бол ярих сэдэв маань бол харагдж байна тийм ээ. Юу гэсэн байна? Аха, өөх тосны талаар ярих нэ. Mainly the fat that we eat. За тэгээ бидний ерөнхийдөө өдөр тутамдаа тийм ээ иддэг өөх тосны талаар ярилцсанаа. So, I just want to tell you a bit about how our body uses fat, because our body actually needs fat to run properly. За тэгэхээр зэрэг хүүхдүүд анхааралтай сонсоорой. За бидний биед бол мэдээж өөх тос бол хэрэгтэй. Өөх тос хэрэгтэй. Гэхдээ бидний бие рүү орж байгаа идэж байгаа тийм ээ. Өөх тосыг маань бидний бие хэрхэн одоо ингэж биедээ шингээдэг юм болоо гэдэг талаар товчхон мэдээлэл өгнө. Carbohydrate and protein have 4 calories per gram. За бид нар илчлэг тийм ээ шим тэжээлтэй хоол идэх хэрэгтэй гэдээ ярьдаг шүү дээ тийм ээ. За тэгвэл бидний бие тийм ээ авах ёстой тэр калори буюу илчлэг нь болохоор зэрэг 1 грамм тутамд 4 килокалори авч явах ёстой байх нэ. Бид нар хоол хүнсээрээ дамжуулаад. But fat has 9 calories per gram. За гэтэл яг нь 1 граммд 4 килокалорийг авч явах ёстой гэсэн тийм ээ. Гэтэл 1 грамм өөхөнд 80 килокалори байдаг. Агуулгаддаг гэсэн үг. Тэгэхээр хэмжээнээсээ хэтэрч чинь тийм ээ. So this is double the calories you're getting from fat compared to protein and carbohydrate. За тэгэхээр яг нь уургнаас авж байгаа килокалори маань болохоор 4 гэсэн тийм ээ. Өөх тоснаас хэд гэлээ? 9 гэсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг нь нэг дахин ихийг авчиж чинь гэсэн үг. За тэгвэл бидний биед өөх тос хэр хэмжээгээр хэрэгтэй болоо? Өөх тос хэрэгтэй гэсэн тийм ээ? We need between 20 and 30% of our average calorie intake a day to be fat. За тэгэхээр өдөр тутамдаа идэж байгаа хоол хүнснээс тийм ээ. За калорийн 20-30%-ийг бол өөх тоснаас авдаг гэж. Тэгэхээр 20-30% нь өөх тоснаас авдаг. So that amounts to 6 to 8 teaspoons of fat a day. And through this we'll find out exactly are we getting 6 to 8 or are we getting more. За тэгэхээр зэрэг хараа өөх тосыг идэх ёстой авах ёстой гэсэн ингээд хэмжээгээр дундажлаад үзэх юм бол 6-аас 8 цайны халбаг өөх тосыг биднэрт өдөртөө авч явах ёстой юм байна. Тэгэхээр одоо үүн ингээд 6-аас 8 цайны халбаг гэхээр зэрэг бид нар энэс багыг авж гин үү, ихийг авж гин үү? Илүүг авж гин үү? There's 2 different types of fat. There's saturated fat. Now this is solid at room temperature. За тэгэхээр зэрэг өөх тос маань болохоор зэрэг 2 төрлийн байдаг гэж бид нар бүгдээр үзсэн тийм ээ. Хансан өөх тос, ханаагүй өөх тос. За ойлгомжтой болохын тулд хансан өөх тос маань ерөнхийдөө бол одоо бидний зөвхөн ингээд өдөр тутмын тасалгааны температурт болохоор ийм хатуу царцмал төлөвт байдаг гэсэн үг. За жишээ авахаар saturated fat comes from animal products, coconut oil and palm oil. За тэгэхээр энэ дээр байгаачлан амьтны гаралтай бүтээгдэхүүн, наргил мод болон далдуу модны тосноос энэ хансан өөх тосыг авдаг байх нэ. So there's unsaturated fats and за нөгөө нэг хэлбэр буюу ханаагүй өөх тосноос these are liquid at room temperature. За нэг өсөндөө шингэн төлөвт байдаг, тийм ээ? Тасалгааны температурт одоо байлгахад шингэн төлөвт байдаг. These come from our plants, our nuts and our seeds. За тэгээд эдгээр сая тийм ээ битсэн төрлүүд байна тийм ээ. За оливын тос, газрын самрын тос, авокадо жимс тэгээд шар бурцгийн тос, наран цэцгийн тос зэрэгт яг нь ханаагүй өөх тос маань агуулгаддаг байх нэ. So you can see that there are 2 types of fats. Saturated fats. За тэгэхээр бидний за ерөнхийдөө өөх тос маань бол 2 төрөл гэж үзлээ тийм ээ. Хансан
өөх тос, ханаагүй өөх тос. За тэгээд явандаа ойлгомжтой байна за. And unsaturated, and it's really important that we know the difference between the two. За ханаагүй өөх тос тийм ээ. За сая жишээнүүдэд дурдаад хэлсэн тийм ээ. За тэгэхээр аль нь илүү бид илүү эрүүл мэндэд сайн бэ гэдгийг бас дэлгэрүүлээд тайлбарлаад. So now we're going to do a demonstration for you, and we're going to see how much fat do we eat per day for the average Mongolian. You know, it's the same as the Australian as well. За тэгэхээр одоо болохоор зэрэг бүгдээрээ бидний өдөр тутамдаа ихэвчлэн ингээд өглөөний цай, өдрийн цай, оройн хоол гэд иддэг ихэвчлэн иддэг зүйлээс маань хүнсний зүйлээс маань хэр их өөх тосыг бид нар авдаг вэ гэдгийг ингээд та бүхэнд үзүүлнэ. Монголд бас мөн ялгаагүй Австралид ч гэсэндээ хүмүүс бас ийм төрлөөр бас хооллолдгоо. So we're going to go through each meal of the day, and we're going to see how much it turns out to be after all the meals. За тэгэхээр хүн мэдээж өдөрт бол ингээд өглөө өдөр оройн хоол, за магадгүй өдөр 3 үндсэн хоолны дундуур ингээд хоол иддэг тийм ээ. За ингээд идлээхэд барагцаал бол нэг 5 удаа хоол идлээ гэхэд идэх бүртээ хэр хэмжээний өөх тосыг бид нар бидээ авч байна гэдгийг одоо жишээгээр харуулнаа. Can we have a volunteer from the audience, please? За тэгээд үзэгчдээс маань нэг хүнийг гарч ирээсэй гэж хүсэж байна. Тэгээ бидэнд туслаад хамтдаа энэ туршилтыг хийж үзье. За манай эгч нараас гарч ирэх үү? За whoever wants to come up. За Thank you. За баярлалаа. Okay, come over here. Now, what we're going to do is I'm going to say breakfast. За одоо бид нар юу хийх вэ гэхээр зэрэг өглөөний хоолн дээр жишээ авъя. So, what do we eat for breakfast? We have За өглөөний хоолндоо бид нар ихэвчлэн юу иддэг вэ? 2 cups of salty milk tea. За багцаалдвал тийм ээ. Багцаалах юм бол ерөнхийдөө сүйтэй цай. So that's 2 аяга сүйтэй цай за уудаг гэж бодъё. That's 4 teaspoons. So if we can get За 4 teaspoons onto the plate. За туслаар. За 2 халбаг. Тий. За тавган дээр 2 халбагыг тавьчих. За 2 За уучлаарай 4 халбагыг тавина. Тавган дээр. За 4 халбагыг тавиад 4. Okay. Now, bread with butter. За бид нар өглөө ерөнхийдөө маслтаа талах иддэг тийм ээ. Another 2 teaspoons. За маслтаа талахаа төлөөлөөд 2 халбагыг ахаад тавган дээрээ тавьчих. Yes. За маслтаа талах нэг ийм хэмжээтэй 2 ширхэг талах идэж байна гэж төсөөлөд үзье. За хүүхдүүд маань туслаад 2 халбаг гэхээр зэрэг тоолоод өгч болно шүү за. Okay, and now we've got this. За одоо молоко энэ тийм ээ бид нарын хэлж заншснаар with our bread. So that's 3 teaspoons we're going to count. За одоо молоконоос 3 халбагыг хийж ийн гэд үзье. Тэгэхээр хүүхдүүдэд тоолоорой. 1 So yeah. Yes. The next one. 2. За тоолоорой. 2 дахь нь 2. За 3. Okay. За. So that's just breakfast alone. За тэгээд хэдүүлээ ингээд жишээд харуулах юм бол ерөнхийдөө өглөөний цайгаа ингээд бэлтжлээ гэсэн үг. Ийм хэмжээний өөх тосыг бид нар яах нь өглөөний цайгаар авдаг байх нэ гэж. За now we're going to do morning tea or snack. За тэгээд өглөө босонгуутлаа бид нар сая ийм хэмжээний зүйлийг идчихлээгээ бодоход за байжгаад
баг үдийн цай тийм ээ. Баг үдийн цай гэд бүгдээр нэрлээ. So we got 2 biscuits and 2 cups of milk tea. За тэгээд 2 ширхэг бичэн жигнэмэг. За магадгүй ахаад нэг 2 аяг сүтээ цай юм уу тий уулаа гэж бодъё. So 2 and 6. So 6 all За up. 2 эхлээд 2 дараа нь 4. Тэгэхээр нийтдээ 6 халбарыг тавих нэ. За манай. За. За хурдан тоолоод ивэл хурдан хийн шүү. Тий. За. Okay. Now we've got lunch is our 1 serving of beef and horse or pork. За. That's enough. За. За ингээд баг үдийн цай болцсон тий. За одоо өдрийн хоол руу гаръя. So that's 6 teaspoons, 1.5 and 3. За өдөр хоол идлээгээ бодоод үзье тийм ээ. За магадгүй үхрийн махтай юм уу, гахаа махтай ямар нэгэн махан төрлийн хоол идлээ гэхэд 6 халбагтай тэнцвүүц. 6 халбаг. So За now тэгээд төмөс хүнсний ногоотой хоол байлаа гэхэд ерөнхийдөө за 6, 7, 10 хагас халбаг хийх юм байна. okay, so now we're going to have to put some more on there. За дахиад хийх нь тийм ээ. Тийм 10 хагас. За хурдан тоолоод хурдан ич тий. 1 2 We're not going to have enough for the other one. За өдрийн хоолн дээр явж хахад дуусах гад байна тий. Okay. За. Okay, now we're up to afternoon tea or another snack. За тэгээ өдрийн хоолоо идчихлээ. Үдээс хойш ахаад оройн хоолноос өмнө за баг зэрэг мэднэ уунаа тий. 2 biscuits and then our dinner. За 2 жигнэмэг, за 2 бичээ идээд 2 аяг сүтээ цай уулаа гэхэд 6 халбаг та тэнцвүү цаахан. Very good. За. So does this look like a lot? За одоо тавган дээр овоолсон масл маань тийм ээ нэлээд их хэмжээний овоорчлоо тийм ээ. За одоо 6 албаг. 6 албаг ааха. За манай туслагч маань ядарчих шиг. So Not yet. Okay. In the afternoon tea. okay. Yeah, okay. That'll do. Now we're doing dinner. So we've got Ja. burger, french fries and more milk tea. За. За одоо хамгийн сүүлд нь оройн хоол тийм ээ. За оройн хоолндоо бүргэр идсэн гэд тооцоолоод үзье тийм ээ. Тэгэхээр 7 халбаг болох нь байна. За бүргэрийн хажуугаар шарсан төмөс. За тэгээд дахиад сүтээ цагаа уулаа. So Нийтдээ хэд болж байна? 14 албаг. Ахаад 14 аа. wow. За тавг маань овоороод ирж байна тийм ээ. So for the whole day, that's 45.5 teaspoons of За fat. за баримжаалах юм бол нэг бүтэн өдөр тийм ээ 5 удаа хооллсон тий. За 5 удаа хооллоход 45.5 буюу тийм ээ 45.5 нь цайны халбаг та маслтай тэнцвүүц өөх тосыг бид нар авж байна. Okay. Wow. Nearly there? Nearly there. За одоо эндээс ахаад аваад гүцээч тий. What are we up to? Одоо 5. Одоо 10 дахь нь одоо дахиад 4-ийг 11 аха. 9, 10. Yeah. So Big teaspoons. За. How do you think we're going so far? Do you think this looks good? За ер нь бол тавган дээр аваасан масл маань ямар харагдаж байна? Гоё ээ нөө? А? Ямар вэ? Can I ask you a question? How do you think your arteries are looking? Аха. За ийм хэмжээний тос тийм ээ. Өөх тосыг бид нар ингээ өдөр болгох ингээд аваад ахаар бидний нөгөө одоо судас тийм ээ. Артерийн судас маань юу болох болоо? Зүгээр
Thank you very much for your help. That was giving За. me that. За туслагчтай баяр хүргэе бүгдээрээ. Баярлалаа. You made a beautiful cake of fat. За маш их хэмжээний өг тосыг. Okay, one more volunteer. За дахиад нэг туслагчийг хүсэж байна. За. За хүүхдүүд байсан ч болно. За туслагч гараад ир. За нэг нь гараад ир хурдлаарай. За тийш очиж зогсож байна. Okay, now we've seen that we've got this great big plate of fat and we've eaten all that. So we got up in the morning and we ate breakfast, morning tea, lunch, afternoon tea, dinner, and we're feeling pretty. Now we're going to give you some healthy options because I think that might be a good idea, don't you? Before we just heard it was 6 to 8 teaspoons. За сая бид нар хичээл дээр ингэж үзсэн тийм ээ. Өдөрт бидний авах ёстой өөх тосны хэмжээ маань 6-аас 8 цайны халбаг гэж хэлсэн тийм ээ. Гэтэл бид нар өдөр тутамдаа хэрглэж байгаа одоо зуршил болгоцсон хоол хүнсээ ингээд тооцоолоод үзэхээр зэрэг 5 дүүрэн ингээд дүүрэн болчлаа тийм ээ. За тэгвэл бүгдээрээ одоо энийг эрүүл буюу одоо бидний зөв хооллолт гэж хэлж байгаа тэрнтэйгээ ингээ харьцуулаад жишээ. Тэгэхээр одоо энэ хүн маань биднэрт яах нь эрүүл зөв хооллолт буюу одоо эрүүл бид нар зөв сонголтыг хийхэд хичнээн халбаг өөх тосыг авах нь вэ гэдгийг харцгаая. Okay, so let's get up in the morning and let's start our day with some nice oats, with some skim milk or low-fat milk, some bread with some jam and some fruit. За тэгвэл одоо бүгдээрээ эрүүл зөв хооллолт шүү заяа. За өглөө бослоо. Өглөөний хоолндоо бид нар овёос идлээ гэж бодъё. За тэгээд тослоггүй сүү. Энэ дээр би зүгээр сүүгээ бичсэн байгаа. Тослоггүй сүү шүү. За тослоггүй сүү, варианта талах. За жимс идлээ гэд бодъё. So that's 1.5. За энэ бүгд маань энэ дөрвөн төрөл маань нийлээд яах нь нэг бүтэн хагас тостой дүүцэхгүй цайх нэ. Тэгэхээр нэг бүтэн нэг хагасыг тойромно. Тавган дээр. За We've нэг. got a wonderful helping here. За нэг бүтэн халбаг. Okay. За хоёр гараараа барьж байгаа ч. Just scrape that off. За нэг бүтэн. За одоо нэг хагас. Хагасыг нэг. За. Oh yes. За манай туслагч маань хянамга нарийн туслагч гарч ирсэн байна. Нарийн тооцоотой. Okay, now we've come to morning tea. За бүгдээрээ өглөөнийхөө хоолны дараа баг үдийн цай уулаа гэж бодъё л доо. And I think we'll have something nice and hydrating. So how about we have a glass of water and a lovely piece of fresh fruit. За тэгэхээр зэрэг яах нь өдрийн хоолноос өмнө баг үдийн цайгаа за ямар ч нэг стакан ус уугаад тэгээ нэг жимсний төрлөөс аль нэгийг сонгоод идье гэж бодъё. And nothing. За тэгсэн чи яасан тэнд хийд гэж гарч ирж байна. Байна уу? Байхгүй штэ тийм ээ өөх тус байхгүй байна. За. Okay. За. Now we've come to lunch. So how about we have a healthy alternative for lunch? За бид нар эрүүл сонголтыг хийж байгаа тийм ээ бүгдээрээ зөв сонголтыг хийж байгаа. Тэгэхээр өдрийн хоолндоо за юу идэх вэ? So if you came to our cooking demonstrations today, we're going to get a nice wholemeal bun and put a tofu patty on it with some salad. За өдрийн хоолоо идэ. Өнөө өглөө хоолны хичээлд ирсэн хүмүүс байгаа тийм ээ. Тофуны котлет хийж сурсан бүгдээрээ. За тэгвэл тэр өглөөний хийсэн тофуны котлет идлээ гэж бодъё. Талахтай. With a light salad dressing that's homemade to reduce the fat. За тэгээд мөн хөнгөн зурш салаад бэлтгээд идлээ гэж бодъё. Гэртээ хийсэн салаад тийм ээ. With a piece of fruit and one biscuit, which totals a whole. За тэгээд жимс идлээ. За бичэн жигнгийн төрлөөс бас идлээ гэж үзэхэд нийтдээ. Can you add that up for me? За тооцоолоод гаргаарай. 1 2 3 2 хагас байна тийм ээ. За 2 2 2 бүтэн халбарыг нэг хагастай хийгээрэй. Here we go. Our help is very patient. За маш сайн туслагч байна. Нэг бүтэн, хоёр бүтэн. За зоригтой хурдан хийгээрэй.
Good. 2. За одоо хагас. Хоп. За болсон. За. За үдээс хойш орон хоолноос өмнө бүгдээ хоолны дундуур юм идлээ гэд бодоход Okay, now we're at afternoon tea. I think we'll have something hydrating again because our body is made up of 70% water, so we're going to hydrate our body. So let's have another glass of water and a lovely bunch of grapes. За бидний биеийн тийм ээ 70-80% ус эзэлдэг гэж бүгдээрээ мэдэн тийм ээ. Тэгэхээр зэрэг за орон хоолноос өмнө бүгдээрээ нэг стакан ус бас мөн адил нэг бага хэмжээний жимс идлээ гэд бодъё. Тэгэхээр байна уу? Байхгүй. No more. No За байхгүй тийм ээ. За Now for our evening meal. We're going to sit down and we're going to have some lovely vegetables with some rice. And the vegetables are going to have lots of colour. And we're going to have a vegetarian entree. And to finish off, let's have a lovely fruit salad. Because you've got lots of fruit in season here at the moment. I know you've got mangoes and grapes and apples and all sorts of fruit. Because I know, I went and bought some today down at your markets. За тэгэхээр зэрэг орон хоол минь тийм ээ бид нар бол нэлээ их хэмжээгээр иддэг тийм ээ нэлээ өнссөн байдаг. За тэгвэл 1-2 дугаар хоол идлээ гэд бодоод үзье. Хүнсний ногоо тийм ээ 2 дугаар хоол будаатай. За тэгээд ногоотой шүл тийм ээ бид нар бас хоолны хичээл дээр хийсэн. За тэгээд жимсний олон төрөл байгаа. За манай багш маань болохоор зэрэг энд нөгөө байдаг дэлгүүрүүдээс бол маш олон төрлийн жимснүүдийг худалдаж авч байгаа. Тэгэхээр бол олон төрлийн жимс идэх боломжтой гэсэн үг. За ингээд цогцоор нь бид нар оройн хоолоо идлээ гэж үзэхэд ердөө яах нь 2 халбаг, 2 цайны халбаг тос байх нэ. За 2-ыг хийгэрэй. 2-ыг хийгэрэй. Once again, we've got a very patient helper. За тэг маш 1. Няхуур маш сайн туслагч энэ байна. 2. За сайн байна. What have we come to at the end of our healthy alternative? За бид нар эрүүл зөв сонголтыг хийсэн 5 удаа хооллоо гэж үзэхэд нийтдээ хэдэн халбаг байна? 6 халбаг авах нь шүү дээ. За. Thank you. За баярлалаа мэндүүд судалтай очиж сууж болно. За бидэнд тусалсан маш их баярлалаа. За судалтай очиж сууж. So, wow, let's have a look at the results here. За одоо бүгдээрээ харьцуулаад харъя. What do we have here? So, we've got 45 teaspoons and a half teaspoons. За энэ ерөнхийдөө хэдэн албаг боллоо? 45, бараг 46 албаг болсон тийм ээ. And we've got 6 teaspoons. Энд хэд боллоо? 6 албаг болсон тийм ээ. So as we can see, this goes into our bodies and into our blood, and it can make it very slow, and this can cause many of the diseases that we are suffering from in the world, not just here but all around the world. За тэгэхээр зэрэг өдөр тутамдаа бүр өдөр болгон штэ тийм ээ. Ийм хэмжээний өөг тосыг бидний бие шингээж чадах уу? Одоо ингэж оруулаад байна штэ тийм ээ. За тэгтэл яах нь зөвхөн дан ганц бидэн тохиолдоод байгаа зүйл биш. Дэлхийд даяар маш олон хүмүүс ийм төрлийн хоолыг идж байгаа учраас нөгөө маш олон өвчний их үүсвэрүүд маань энэ их өөг тос хэрэглэснээс гарч ирж байна гэсэн. Үүсэж байна гэсэн үг тийм ээ. There's disadvantages of a high-fat diet, and they increase the risk of many of our diseases, which are obesity. За өөг тосыг хоол хүнсэндээ өдөр тутамдаа бүр ингээд тогтмол хэрэглээд авах юм бол сөрөг үр дагавар гарч ирж байна. Diabetes. За тэгээд таргалалт, чихрийн шижин, cancer of the colon, breast cancer, heart disease, за high blood тэгээд нөгөө pressure. олон төрлийн хор тавдрууд маань үүсэж байна тийм ээ. Бүдүүн гидс, хөхний хор тавдар, за зүрх судасны өвчин, зэрэг өвчний их үүсвэр нь болох нэ. So wouldn't it be nice to our bodies to give it the best? I challenge you to take up and look at the things that you eat each day, and maybe you could try to include some more fruits, more vegetables, more nuts, more water, more seeds, because I can promise you it's going to be good, healthy heart for you. За тэгэхээр зэрэг за энэ байгаа бие бол бидний бие тийм ээ. Одоо зөвхөн миний л бие. Тэгэхээр зэрэг бид нар одоо
өөрсдийнхөө хоол тэжээлийг сонгохдоо мэдээж бол эрүүл зөв сонголтыг хийгээд аль болох тийм ээ өөх тос багтай тослог багтай хоол хүнсийг хэрэглэх юм бол бид нар тэр хэмжээгээрээ илүү урт наслан тэр хэмжээгээрээ эрүүл аз жаргалтай байна. Тэгэхээр зэрэг яг нь бид нар та бүхнийг бас яг нь энэ өдрүүдийн турш сонссон, мэдсэн, харсан зүйлүүдээ хэрэгжүүлээд эрүүл инх аз жаргалтай байгаасай гэж хүсэж байна.